Тэр Баян-Онгор аймгаа Улсын хурлд сонгогдсон Улсын хурлын гишүүн Баттала Гамбат нар тойрогт ажиллаа. Галууц сумын тэргүүний өргөмжлөлийг гардуулах ёслолын ажиллагааны дараа сумын иргэд хөдөлмөрчдөд уулзалт зохион байгуулсан. Залуу малчдыг дэмжихгүй бол малчингөө болох нь гэсэн асуудлыг сумын иргэд хөндөж олоо. Мөн иргэдийн зүгээс Улсын хурлын гишүүн Батуулгыг тойрогт өрсөлдөхөө ардчилсан намд байх уу гэдэг асуултыг төлхөө асууж ирсэн. Харин Улсын хурлын гишүүн Батуулга тойрогт өрсөлдөлт нь илүү тодорхой мэдээллийг ирэх 7 хоногт албаны хэвлэлийн хурал хийж мэдээлнэ. Тэр үеэр тодорхой мэдээлэл аваарай гэсэн юм. За түүнчлэн Баян-Онгор аймагт 2 удаа бага олимпиад зохион байгуулсан үний үр дүнгаар 2016 оны Риогийн олимпиад аймгийн 3 тамирчин явхаар болсныг гишүүн Баттала онцлсан юм а. Мөн тус аймагт ардчилсан намаас аймагт болон Галууц суманд ялалт байгуулсан байна. Ардчилсан намаас ингэж ялалт байгуулах нь за санаа бодол зөрөлдөхгүй ажил урагшлах том шалтгаан болж байгааг Улсын хурлын гишүүд иргэдтэй уулзах үеэрээ онцлж байна.